goes down and Lun will go down in exchange. They decide to go all the way on that dive. Not an exchange as well, I mean. Both of them just died. Clockwork didn't. I don't know how Clockwork didn't die there. But guess what he's gonna do. I still have no idea what the Wolves are doing. At least they got some early kills going for themselves this time around, because, you know, it's heroes they like to play, it's heroes they actually feel comfortable on, and not just kind of what works, and then you make the most of it. Especially the stock work, though. See, they really like having a zoning core like this, make the most use of the battery assault. More. Radiant team. За ерөнхийдөө ингээд хоёр тоглолт эхэлж байгаа юм байна. Тэгээ дотоо хоёроос маань ерөнхийдөө уншсангүй. Одоо бас техникийн асуудал гараад ирлээ надаа. Хоёр тэлгэстэй олгодог байхгүй юу? Тэгсэн чинь нөө нэг би өгөн Twitch-с явуулъя гэж бодод байсан ч бодсон чинь болохоор асуудалтай юм байна. Та үзвчтэй тавтай морил. Ингээд ерөнхийдөө мөн студийн бас зохион байгуулагдаж байгаа. За Cobalt баг маань оролцож байгаа. Тэмцээн эхэллээ. Хоёрт тоглолт нь. Radiant team pick. Гэсэн за. Техникийн асуудлын улмаас ерөнхийдөө болохоор тоглолт нь жоохон хойшлцлоо. За эхний геймиг маань Yangon Galacticus гэдэг баг авсан бол одоо хоёр дахь геймиг Cobalt зөвшөөгөө авч чадах нь харцгаа. Энэ удаа сонин драфт хийгээгүй харагдаж байна Cobalt цавд. За Mars мэдлийн орж ирэхгүй байх гэж би найд чинь. За Monkey-г нь одоо л бандаагүй харагдаж байна Yangon. За өөр драфтер тоглох байхаа Yangon Galacticus ч гэсэн. За хоёрт тоглолтыг хамтдаа эхлүүлцгээе. За үзэж байгаа бүх хүмүүстээ дахин дахин баярлалаа. За ингээ Cobalt-ын зүгээс Clockwork болон Shama Enigma-гоор орж ирсэн бол энэ удаад Clockwork-с найхгүй байгаа бол Yangon-ын зүгээс бандсангүй харагдчихна. Yangon Galactic-ийн зүгээс Beastmaster болон Batrider ирчих гэрсэн сонголтуудыг араараас нь оруулж ирсэн бол одоо дөрөв дэх пик хийх гэж байгаа юм байна. За техникийн асуудлын улмаас ерөөхдөө болохоор жоо уудчихлаа. Хөлсөл өчөө. Dire team pick. Radiant team back. Enchantress. За Enchantress-ыг оруулаад ирлээ. Ингэснээр Beastmaster-ийн Boar-ыг оруулаад өөртөө ашигтай болгож нөхцөл байдлыг эргүүлэх боломжтой болж төрсөн нэлээ энэ дээр. Beastmaster-ийн Boar бол ерөнхийдөө тоглоом бол биш гэдгийг carry hero carry-гаар тоглодог үзэгч тол мэдж байгаах. Ерөнхийдөө уурсан олон. Faces Void гэсэн melee hero-нуудын үүдээс л бол гаргаадгүй гэдгээр алдартай hero. Сайн тоглолт сурчсан бол Beastmaster их хэрэгтэй hero доо гэнэ. За rat push гэсэн давхар их боломжтой. Та бүхэнд дахин нэг хэлчихье. За 7 хоног болох манай зүгээс манай пэйжийн хуудаснаас лиг зохион байгуулагдаг 500 сая төгрөгийн шагналын сантай.
За 16 бүг орц боломжтой. За бүртгэлийн урамч хэм бол байхгүй үнгүү гэдгээр давуу талтай. За ямар ч хүмүүс орж ирээд тэмцээнд ялах боломжтой. Сувийн скиллийг сайжруулах авахд бол олон гэж хэлэхэд буруудахгүй байна. Best 3-ын журмаар ерхэт сүүлийнх нь тоглолтод явагддаг тим тэмцээн байгаа. Best of 1 журмаар үлдсэн тоглолтууд нь явагддаг бол Best of 3 цуурлаар ерхэт 7 хоног болдог тэмцээний журм нь тиймэрхүү байна да. За Phoenix-ийг оруулаад ирсэн Yangon-ы зүгээс. За Air Checker дээр Phoenix-с комбо хослох боломжтой. Ecoslam дээрээс нь өндөг баснаар ерхэт DPS учруулад нэмээд бүр өндгөө хаглаад айлхаан баатруудыг бүгднгийн инстант боломжтой байдаг байгаа. За үзэж байгаа 88 үзэгчтэй баярлаа. Бүгдээрээ React-а дараад өгөөрэй. Та нар маань React дарснараа ямар хэрэгтэй вэ гэхлээр ерөнхийдөө. Одоо ингээд миний тоглолт эхэлсэн хэдий гэсэн хүмүүс орж ирэхгүй байгаа шүү дээ. Та нар React болохоор маш их тусалдаг байхгүй юу? Бүгдээрээ React арчих юм бол нэмээд үзэгчтэй нэмж болно. Үзэгчтэй нэмснээр ерөнхийдөө олоолаа үзнэ. За олоолаа үүсэх тусмаа ерөөхдөө дотоо хоёр маань сонирхолтой байгаа шүү дээ. Нэг судалгаа гарсан байдаг. Дотоо хоёр нь ерөөхдөө тогсноос илүү үүсэгч, үүснэ илүү тухтай бас гоё байдаг гэдэг тоглоом утгаараа одоо хүртэл ерөөхдөө өвчгүй хүн шиг яваад байгаа. За Yangon Galactic-осын зүгээс Beastmaster, Phoenix, Batrider болон Air Checker гэсэн хэрэгнүүдийг оруулж ирсэн бол манай Cobalt-ын зүгээс Clockwork, Enigma, Shadow Shaman, Nimed, Enchantress гэсэн хэрэгнүүд тус тус оруулаад ирлээ. За Yangon Galactic-осын сүүлийн пик Morphling бол за хамттай Cobalt сүүлийн пикийг сонирхцгаая. За Magnus-ыг оруулж байгаа юм байна. Netekani Magnus ах гэж би хөвдөө таамаглаад байна. За Clockwork Karim болоо та гэсэн чинь Skadi. Манай Marvel бүр Карри тоглолт өгч Enchantress-ийг авч байгаа юм бол Netika Midlane дээр Magnus гэсэн хэрэг авч байна. За Saba маань Шаманаар тоглох бол Блон сая тоглосон Downbreaker маань Clockwork гэсэн хэрэг сонгож байгаа юм байна. Skadi Enigma юм байна. За өчигдөр бол ерөнхийдөө Skadi-ийн өртөх юм бол Enigma-гаар тактик хийгээд исэн харагдсан бол Enigma-гаа авч байгаа юм байна. За Marvel-ийн хувьд болох уу? За Kogan дээрээс Clock-ийн Kogan дээрээс damage чуулна гэсэн зорилготойгоор Enchantress-ийг авч байгаа юм болов. Бас нэмээд Beastmaster-ийн Bore-ыг нуруулад Land-д давгаах боломжтой бол Арахан бүр Tower төр нь Netekanas Netekan болон Skadi-гийн Minion дундаас нөр damage учруулах юм одоохондоо харагдахгүй байна. За бат үлзий. За Mogano дараас Tower-д нь building damage учруулад бүрчлээ тоглож болох юм. За нэг team хөвлөрүүд юм. За Yangon Galactic-осог сайхан нэг тэгэр ерөнхийдөө Cobalt-ыг мань буулгаад авчихсан мэл. За энэ дээр Cobalt-ыг хожно гэж би хөвдөө найдаад байна. За Marvel-ийн хөвдөх юм бол Position 1 дээр тоглоод байгаа шүү дээ. За ингэ тоглоом ерөнхийдөө Best of 2 цуурлын 2 дахь гейм аль бие ёсоор эхэллээ. За Enigma-г хөвд маш гоё сэтгэлтэй харагдчихна. Энэ яагаад Enigma төрөнг чи бэ? Өөнь л би spectator. Directed camera. Free camera болгоч. Гэж аа бастаад. Гэчи. Interview. Тэрэж хэсэлцээд. За, одоо аг бол. Beastmaster үт мэдвэж дараагийн айт мэн ерөнхийдөө айтны сонголт нь гэх юм бол quick point айл хийж бай. Dominator хийж гэсэн харагдаж байна. Ингээд ингээд цэв юм болгоо. Цаанаас ингээд харагдалж байна. Миний үт юм бол камера. Тэр би ерөөч хийс болгож байна. За одоо ярид ярид. Ерөнхийдөө ward-ыг шалгах гэсэн орлого хийсэн. Ward-ыг ерөнхийдөө зооч гэж байгаа юм байна.
За Ward-ыг шалгасан. Phoenix-ийн хувьд гэх юм бол за 2 дугаар skill-эр High Ground төр байгаа Ward-ыг шалгадаг байгаа. За Enemy-ийн хувьд мэдээж цагийг алдахгүй тул шууд range creep-д deny хийгээд delete юм болгож байгаа харагдаж байна. За ингэснээр төрүүлэт deny хийснээр дахин нэг creep-ийг deny хийх боломжийг өөртөө олгодог байгаа. За саяхан тоглоодсон down breaker хувьд гэх юм бол за дахиад таба олон Nitican-ар midlane дээр 2 battle run гэсэн strategy үзүүлэлт гэсэн бол deadline lane дээр Marvel ганцаараа явах юм болов. За Marvel болол тискүүтэй. За enchantress өгөх юм бол magic damage-ын дээр хэцүү тоглодог. Баатар. За ultimate skill нь болохоор attack speed нь аль хэ attack speed нь өөрт нь өгч байгааг ерөөхдөө удаашруулснаар physical damage-ын дээр нэлээд тасэд байдаг бол deadline дээр phoenix-ийг өдөс жоохон хэцүү тоглох гэсэн бодолтой байна миний хувьд. За angon galactic гэсэн мэдэх юм бол баттер төр өгч байгаа. Бүр 2 баттер төр байгаа юм. Nitican дээр бүр 10 шиг Apalmic stacklad авсан болол. За ерөнхийдөө Copulsion зүгс ингэж тоглох хэрэг байна уу та? Trader-д бол ашигтай юм шиг харагдчихсан. Trader нөөрэ escape skill-тэй Hero гэдгээрээ бол мэд дээр давуугаа авчих нэмэт range тэр. За ерөнхийдөө Copulsion зүгс мэд дээр 2 явах шаардлага байхгүй бол харагдсан миний зүгс. Бүр батрайдрыг бол бүр нэлээ харасалж байгаа харагдаж байна. Гэсэн хэдий ч бол батрайдр бол нэг ерөөхдөө бол давуугаа авчих байхаа. Доотлын үүдх юм бол скади болон. За камер нь ягаас солигдод байна. Скади болон клоноор явж байгаа. За энэ чинь скил их орлого. За амжилттай first blood-о бүр дээр нэмээд авчихсан юм байна. First blood-ыг гэх юм бол enchantress. Уу мэд дээр авсан юм байна first blood-ыг. Тэгээ Marvel enchantress carry-ын дээр тоглож байгаа юм шиг. За план энэ амин орлох орлогыг хийх баха. Планы хувьд ер нь бол support тоглогчийн хувьд гэх юм бол дэн дээр үүрэг үүсгэж гисэн бол ингээ амин орлох зүг байдаг. За айлхан дээр experience өгөхгүй нэмээ дээрээс нь TP урччихсан бол дөрөв HP болон манатай буцаад лэн дээр буугаад ирэх боломжтой. За энийг матер хийглэх орлоо. За fissure амжилттай болсон бол тэр wave form-ыг нэмээ хэрэгсэн. Scady унах боломжтой. Scady дээр clock TP дээр ирж байгаа. Scady аврагдсан бол за Scady ерөөхдөө аврагдсан юм байна. За өөр нэг shot off-ыг шууд авч байгаа мэнх юм айтнуура. За өдрийн минь залуусаа. Өөрөхдөө. Өдрийн өнгөрсний мэдэх юм уу? Юу гэстэй. Арайч өдөр. Арайч бас. Оройо биш үү? За Nitican-ы өдөр өөрөхдөө. Мэдээ. Magnus явахаа. Нилийн алдартай Magnus Nitican-ы Magnus болвол. За network-ийн үед бол одоохондоо Nitican болон айлын зүгээс Beastmaster ижлэх нэтворктэй явж байна. За энэ ч. За өмнө тоглжсэн Natural Property гэх юм бол Morling болчихсон байна энэ удаад. За B format тулгаж байгаа гарах юм. Shift нэг ганцхан авчихсан. За мэдээлэл энэ маань бүтээд байгаа юм шүү дээ. За Nitican kill их орлого, Skewer байгаа юу? Skewer байхгүй мэн Nitican өөрө болох боломжтой. Скэвэр бол бэйс юм байна. Бодлоо бэйт хийчихсэн байна. Скэвэр гэсэн нэ. Скэвэрийг хийснээр ерөөхдөө таварн доороо алчглаа. Батрайдрыг нь. Тэгэхээр хойноос нь 2 баатар бууж ирсэн боловч гэсэн ерөөхдөө хожимдлоо. Нэти нэти. Яг малраад байсан шүү дээ. Марс авчихсан өөдөөс, Монкиг өөдөөс тоглоод байсан харагдсан. Кэрориг доораал өлөө нь алж байгаа юм. Тэгээд морлинг төр хэцүүлэн яа болоод ирсэн бол Marvel дээр соло хийлийг ерөнхийдөө хийчихсэн байх шүү дээ. Төрөөхөн муу тоглоод байсан Копалц маань одоо сайн болоод эргэж ирлээ. За нэмээд бүр дараараас нь Даватор дээр түүсэрэн. За таба бол Nitican нар маань ерөнхийдөө ирч ирэх амжилттайгаар комбодод алчихсан байна. Тэгээд Deadline Lane дээр. За Marvel бүр 5 level одоогоо байдлаар хурчсан байх шүү дээ. За мэд дээр. За таба Nitican. За хойноос нь скэвэрсэн. За энэ ч юм. За батрайдер унах боломжтой. За батрайдер мөн нилээ. За хоёр батрад өөдөс тоглож байгаа гэдэг нь ухаарахгүй тоглоод байх шиг байна. За мэдээж шаклэн дээрээсээ скэвэр хийснээр өрхөтөө баян тааварлууга түрээд алчгаад байна. Батрайдер. Одоо бас TP байхгүй юм байна. Өртөн. За нэмээтэнд Marvel бүр solo kill-ийг араараас нь гүйсгэдэг байна. За Beastmaster яхаар гоо Marvel-ийн үүдээс явахд бол хэцүү байна.
Marvel маань сайн тоглоод байна да. Яг ихдээ Marvel Solo Lane тоглоод байгаа. Өмнө тоглосон дээр Solo Lane явсан. Яг нэг аваад Solo Lane явжсэн. NPT. Тэн чи дахиад Phoenix бол шууд мэдээд Crash Diver ашиглаад гарчсан байна. Ай ай ай, ерөнхийдөө Strat нь бүтээд байгаа юм шүү дээ Cobalt-сан зүгээс. За мэд дээр 2 баатар тоглоно гэсэн. Strat байгаад байгаа. Сайхан qualifier дээр ажиглагдод байсан Strat-ыг Cobalt-сах маань ашиглаад байна да. За энэ Fisher. Улаанол Scout дээр амжилттай онсон. За гисэн хэдэж гисэн давраад kill их орлогыг хийхгүй юм байна. За бүгдэнд нь өдрийн минь залуусаа. Гэхдээ биш өрөө минь. За өдөрч биш өрөөч ямар хэцүү цаг хугацаа бай тээ. За энчентрэсээ өгөх юм бол одоогийн байдлаар айтма дуудчихсаар гэж айтма хамстай шалгая. За Falcon Blade-ийг шууд авч байгаа юм байна энчентрэсээ өгд. Marvel. Marvel-ийг өгөх юм бол carry дээр тоглоод байгаа. Доор Mortling дээр kill их орлого. Яасан гэдэгч нь Fisher орж ирсэн Mortling game-ийг орж байгаа юм байна. За Netika-ны mid дээр ганцаараа Beastmaster-ыг Scaver дээр төрчихсэн тавар нэг л үгүй. Бат үлцэн ерөөхдөө бууж ирсэн шакалтад ерөөхдөө энэ чинээс унахгүй юм байна да баг. Netika-ны хувьд бол тун бага ич битэй дэж гисэн. Үлцэд нэмээд RP-г ирглээ Netika ууртай байна. Netika ууртай байна. Netika өөр унах боломжтой. Нэмээд Scaver-ыг хийчихлээ. За Netika-ны зүгээс маш гоё тоглолтуудыг хойноос хийж байна. Одоогийн зүгээс хэм бол Emperor-ыг аваагүй дэж гисэн. Өв ерөөхдөө Scaver-ыг хоёр тулгаад за cooldown-ыг нь багасгахнаар таварлог дандаа төрөөд айлхахан баатарыг мэд дээр юусо байхгүй нь. За батрайдер үүд гэх юм бол бүр тэр жангл руугаа орж байгаа юм байна. За нэтка мэндэ. За ууртай. Уурлаас аргагүй шүү дээ ингэж тоглох нь. За ууртай ууртай нэтканы үед бол ууртай. Ай ай ай. Одоо сайхан балраад исэн копалц маань ерөөхдөө өвшөөгөө авч байгааг хэлэхэд бол буруутахгүйгээр тоглоод байна. Маш гоё тоглолтуудыг хоноос хийж байна. Дөнгөж ласагоо ч аваг 6 ч хүрээгүй юм уу энэ батраад ирч удаан. 6 хүрсэн хэдэж ласагоо одоохондоо аваагүй байгаа юм байна. За энэ ч бүр смок торж агаад за фарм дээр найрлж байгаа аншинт крипт дээр бол Марвелийн үед гэх юм бол намайг дуудлагын дээр тасаа гэсэн байна. За би бол аль болох хурдан тайлбарлахыг боддог болохоор дуудлагууд дээр алдах боломжтой. За сандарсан гэж үү? Сандраагүй миний үед гэх юм бол За Марвел гэж дуудна. Тэгтээ Марвел гэд би дуудаа сурцсан. За багаасаа бол би Марвелийг үцрээд. За энэ Netika Scaver-ыг хийсэн. За хойноос нь За kill их орлого амжилтгүй болсон. За Rocket Flare хийснээр юм ерөөхдөө гараа явж байгаа юм байна. За RP 1 хэрон дээр хэрэгсэн. 2 хэрон дээр онсон боловч энэ. За ерөнхийдөө мэд дээр дайм болоод байна. За мог зоосон. За лаас оцноор ерөнхийдөө Netika унж байгаа бол энэ ир чекрийг унах боломжтой. Могон дээрээс маш өндөр дэмежийг хэрглэж байна. За Rocket Flare хэрэгсэн бол Flon энэ ч. Ир чекр унж байгаа юм байна. За таба. Шакалтад могон дээрээс алчглаа. Ир чекрийг. Төрхөт байсан. А каструуд нь бас өрмц дуудлагуудаараа онцлогтой гэж хэлж болно. Намайг Marvel гэд дууддаг гэд хоч өчөд бол буруудахгүй. За Fury гэд стример тэгж дуудд юм байлээ гэд. За миний англиний хувьд бол би сайн гэж өөрийгөө дүгндэг. Төрхөт Strat нь бүтээд эхэлсэн шүү дээ. Cobalt-сан зүгээс. Хоёр мэдлийн явна гэсэн Strat байсан бол өөртөө Strat нь бүтээд эхэллээ. За Deadly Lane-ийн үед за Marvel-ыг унах орлого за амжилтгүй боллоо. Marvel шууд би тэд яваад өччихлөө. Lasso байсангүй барьж авах. Lasso гэдэг skill нь үнэхээр хүчтэй skill.
За мэд дээр таврыг авах юм болоо та. Элидонуудаараа цохиулаад байгаа. Ат шиг гээд кастер тахаа уу гинэ. Танилгүй л явах үү те. Би ч ихсэн бас үзэгч байлаа шүү дээ та нар шиг. Эсвэл үүдэх юм бол хадагаар диг имерсэс гараад критикс гэсэн. Багт кастраар хүчин зүтгэж байгаа. Төрхөдө кобалтын зүгээс маш гоё гоё үлтэн байдс гэлүүтэй байна. За дээр энэ бүр раунд дээрээс эйг болж байгаа юм. Гисэн хэд ч гэсэн дэмэж хангалтгүй байна. За Marvel. За энэ ч Beast Master өрхөдө Rory хэрэгснээр TP-тэй гаргаад ирч явж байгаа юм байна. Өрхөдө бүх скил нь Young Gun-гүй зүгээс хэрэгсэн гэж хэлэх бол буруудахгүй. За энэ ч Fisher Scott-ийг дөр онсон бол нэмээд Lass одчглоо. Энэ ч Scott-ийг унах юм болоо та. Black Hole хийсэн орлогыг хийхгүй нөгөө юм байдлаар Black Hole хийгээгүй болохоор унчглаа. За хийсэн ч гэсэн унах бах. Napalm-ыг өөртөө авчихсан байсан. Нэмээд Firefly-ыг ашигласан тохиолдолд Black Hole хий гэж гэсэн нэмэр байхгүй BKB дарддаггүй маа гэхэд бол. За нитикан юу? За дараагийн хитми сонголт нь Echo Cyber юм байна. Нэмээд Dagger-ыг авах юм байна. Тэгэ шамоны хөвдөх юм бол манай таба маань Raiderlens-ийг авчихсан юм байна. Мэдээж дараагийн хайтми сонголтороо юу ороод шарт оруулалт ирчихсэн байна. Тэгэ үүний хараас мэдээж дагрыг авах хаа. За нити. За экор сайбер хараас шууд дагрыг авах юм байна. Нэмээд BKB гэсэн сонголтуудыг араас нь quick point-д хийчих сарагдчихэв. Манай Enigma-г хөвдөх юм бол За Spirit Vessel гэсэн айтмыг дуусгасан байна. За энэ чинь Netican баригдах боломжтой. Netican Escaver дээр өөрийгөө аваад амийнхаа амийг аваад гараа явуучлаа. Fisher Onsen ч гэсэн Netican гарчихсан. За Scott-ийн хөвдөх юм бол Aetherlens болон Dagger гэсэн айтмуудыг араас нь хийчихсэн байна. За BKB хэрэгтэй юм болов уу гэж утсан ч гэсэн ерөнхийдөө. За BKB дээрсэн ч гэсэн ерөнхийдөө. Юу юм биш үү те. Тэндэр ялгдах юм байх юм шүү дээ. Роор бол байсаар байгаа. За энэ чи. Ерөнхийдөө баригдах боломжтой. Шууд чаклдад авчихсан. За хойноос нь Marvel damage-ийг үзүүлсэрэй. За physical damage-ээр үзүүлснээр Marvel ерөнхийдөө kill-ийг үүсэж эхлэв. Тэ нэмээд энэ чи бүр. Ир чекрийг унгасан бол энэ mortal-ийг бариад авчихлаа. Shift-лэхээс өмнө. За ерөнхийдөө shift-лж амжихгүй байсан учраас нэмээд унснаар ингээд triple kill Уурглаа Marvel-ийн үед тун сайн тоглолт. За Hex-д чихлээ Beast Master-ыг нэмээд Shackle-д авсан бол за таба болон Marvel ямар гоё хослоо тоглоод байна. Би бинтгийг үнэхээр ойлголцож чадчихвол Hone Villon. Нэмээд энэ Ultra Kill Ultra Kill арай хийсэнгүү Villon Kill-ийг авчглаа. Тэрхний гейм дээр балраад исэн монголчууд маань хоёрдугаар гейм-ээ аваад эхэллээ дээ залуусаа. Ямар гоё юм бэ? Та нар ч гэсэн гоё үйл. Гой тайлбарлаж байна гэж бодож байвал React-уудад дараа төгөөрэ. Улам болоо 300-аа үлдцгий. Одоогийн байдлаар 200 үлдчих байгаа юм байна шүү дээ намагч. Тэгээд Marvel-ийн дараагийн апны сонголт нь Manta Style. Өөнийхөө араас мэдээж BKB гэсэн сонголтыг хийх бах. Тэгвэл бол стан ч гэсэн хэцүү байна да. BKB ч баг хэрэггүй мэн да энэ тоглолтын дэр. Black Hole болоо RP2 юм шүү дээ. Нэмэт шууд текст үлээ авчих бол BKB-г дарж чадахгүй шууд унах боломжтой болно. Тэгээ маркетингийн үед LinkedIn Spirit-ийг авах хаа дараагийн сонголтоор. Тэгээ таба маань. Тэгээ шарт авах гэсэн сонголтоо өөрчлөг өгөн. Өгөн Dagger аваад initiative гэдэг үл яад юм бол таа. За Villon. За мэдээж Force Staff-ыг авах юм байна. Баг хитвэ гинэ, баг 3 гинэ. Ба 2 гэсэн цувралаар ерөнхийдөө Moon Studio-гоос зохион байгуулагдж байгаа. $150,000 шагналын самт тэнцэн явагддаг. За, Sinche Castro-д төр дүгнэлт хийсэн байна ман нэг үзвэч. Миний үтгэн бол яг үзвэг. За, энэ ч Door Netican RP-г ерөнхийдөө RP-г хэрэгснээр Энче, Batrider унж байгаа мэн соло арп байсан. За Marvel болон Netican нар доор
хийлийг амжилттай гүйцээсэн бол дээр энэ эскади унах боломжтой. За Икарас дайвыг хэрэглээд өндөг болсон болохоор эскади дээр унчглаа. Зөвлөний хүний аврах гэсэн орлого амжилтгүй. Гэсэн хэдэж гисэн. За энэ бүрээ хэрэглээд типитэ гараа явчихж байгаа юм байна. Залт боломжгүй гэсэн. За намагчсан байнгын үздэг үзэгчтэй болол надад зэх гоё ах болно. Урамтай. Анх отоогоо 200 хүн үзүүлж ийн би. Жохон бас жохон сандрал байна. Гэтэ бас гоё юм. Дээр флэрийг хэрэгсэн. Ерөнхийдөө мэдээлэл авсан дээр Эко Исламыг Enchantress дээр Marvel дээр хэрэгсэн бол Ласок дахин хэрэгсэн. Enchantress унах боломжтой байдж гисэн. Өөрх нь хийл бол орсоор байгаа. За Enchantress дээр унж байгаа юм байна. За нэмээд Mortal ороод ирсэн бол за бат үлцгийг мань унаачглаа шүү дээ. За аваад исэн давуугаа ингээд алдаж болохгүй те. Болцсон үед Я капалц мэн дэ капалц мэн. Ингээ сайхан аваад исэн ингээ давгаа ингээ өхөөд байл бас хэцүү л харагч байна. Эхний гейми дүр зураг бол харагдаад ирсэн сая бол. Эхний гейм дэр бол хэцүү тоглосон шүү дээ манай хэд. Монкигийн үед смарт гэсэн сонголтыг хийгээд буруутчихсан байсан. Та Батрайдрын үед одоо BKB гэсэн сонголтыг хийх юм байна. За дээр Beast Master-ыг Скати олон, Блон нар маань унаасан бол Нитикаанд Singleman RP Ircheker дээр эснэр ерхэд Нитикаан хийлэг амжилтаа гүйцээж байгаа юм байна. Бүрөвдөж, бүрэн төгс. Хай, сайн уу? Орой минь. За үзэж байгаа бүх хүмүүстээ орой минь. Донейшн хийх хүсэл миний дансны дугаар баруун талд байгаа. Намайг урамшуулаарай. За тэгээд React-уудаас дарахаа мартва. 261 үүсч байна. За энэ чинь Rocket юм, Rocket хэлгэснээр ерөнхийд Mortal-ын мэдээллийг авсан. За Нитикан Smoke-лч юм байна. Тэгсэн хэдэжсэн RP байхгүй гэсэн мэдээллийг бол Yangon Galactic-ус мэдж байгаа. Хэрэв RP cooldown-тай байсан ч гэсэн Enigma гэдэг хэрэг дутуу онлж болохгүй шүү дээ. Шаманы могооч гэсэн тасрах боломжтой. Зөрөхөд клок хүк шотгоо амжилттай үзүүлээ. Кого хэрэглээд хойноос нь шаман орж ирээд могоогоо зоогоо хекстэд барьчихвал бас хэцүү юм да. Тэ мэ? Дотор хил их ортолгыг нэтгэн аа. Үзээс нэтгэн энд өөрө баларчглаа. За ласа дуусан. За нэтгэн дискевер бол байсаар байгаа. За скеверд чадахгүй байсны улмаас Нитикаанд унж байгаа бол Блон энд хүк шот хийж ирээд аврах гэсэн орлог амжилтгүй болоод араас нь унж байгаа юм байна. За хойно Блэк Холыг. За ерөнхийд Батрайдер хэрэглэснээр Марвелыг Марвел ерөнхийд физикал дэмэжээр зодсноор ингээд Батрайдерыг унгааж байгаа юм байна. За ерөнхийд бол хармалахгүй байх Копалсын зүгээс RP болон Блэк Холо унших болгонд нь шууд хийсээр байна. Скиллээ хайрлахгүй байх юм уу? За нэг баттер өсөн ч гэсэн хамаагүй гэж үзээд ерөнхийдөө шууд хийчихэд байна. За Рошоныг авна гэсэн кал. Yangon Galactic-ийн зүгээс орж ирлээ. За Yangon-ийнхэн ерөнхийдөө болохоор сайн тоглож байна уу? Сайн тоглож байна. За муу гэдэг байх юм уу? Одоохондоо харагдахгүй байна. За чадах бүхнээ бол хийж байна. Өмнөх тоглолтонд ч гэсэн манай Cobalt баг маань чадах бүхнээ бол хийсэн. RP уншсан. За мэдээлэл байсан хэдий ч гэсэн ерөнхийдөө оройтод ирчихлээ. За оройтсан ч гэсэн Нитикааны үе чууд RP-г хэрэглээд 2 хэрон дээр хэрэглсэн бол хойноос нь бат үлцэн шууд могоогоо цоогоод шаклдад авсан бол Marvel энэ physical damage-ийг хойноос нь үзүүлсээр байна. За гисэн дээр ч гэсэн мана Enchantress унаад за хойноос нь тапаа унснаар ингээд Danic Yangon Galactic-ус авсан гэж хэлэхэд бол буруудахгүй. За Нитикаас шууд ороод ирчихсэн. За буруутсан болов. За ээжс авсны дараагаар орж ирсэн. Сонин шууд чийдвэрийг хийсэн сая болов. Ай яй яй. Тохон цосны хөөрлөлтөд тоглоод байна манайхны үед. Ээжтэйсэн ч гэсэн хамаагүй дан хийхээр шийдсэн. Могоо цоогоогүй юм шүү залгуусаа сая. Чарттай уучраас. Факла хэрглээ тэгээд могоо нь гарч ирсэн юм байна. За дээр нитгэн.
За хамаагүй гэж үзэн шууд Beastmaster дээр Skervig хийсэн бол Netkan-д өөрө балгарч байгаа юм бол damage-ийг авсаар байна. За Netkan өөх боломжтой Netkan өөхч эхлэе шүү дээ. Тунх харамсалтай байна. За би баг энэ Cobalt-ийн өмнөөс өөрө тэлтрээд байгаа шиг байна уу те. Та нар маань ч гэсэн хэцүү үзэж байгаа. Ай ай ай. Морлинг одоо асуудал болоо гараад ирчихлээ. Морлинг гэдэг юм бол тун хизүүлээ энэ явсан боловч ингээд одоогийн байдлаар ээжсээ аваад нэмэд бүр скатиг авах юм байна. Тэ мэдээж энэ паачны агним шаардна. Хүчтэй болоо гараад ирчихсэн. Инснэр хуучны морфик санагдуулна. Хуучны морф нь яадаг үсэн бэ гэхэлэр стан дээрээс атрибут чифтээ солих боломжтой бол шаардык авснараа энэ паачны морф ч гэсэн ялгаагүй болсон байна. The BKB дуусгасан байна Battle Rider хэвд. Нэтэкэнэ зүгсэх юм байна. Сонин сонин өглөдөө хийсэн. Тэгээ үүрэг бол бүүсгэдэг байгаа ч аас. За энэчнээс өрөхөд damage-ийг учруулснаар Marvel-ийн хүчээр strength shift-ийг нь тулгуулад гарахчглаа. Marvel-ийг гэх юм бол item witch blade-тэй харагдана. Тэгвэл Witch Blade болон Falcon Blade, Dragon Lance гэсэн айтмуудтай бол дараагийн минь сонголт мэдвэл BKB. За Marvel-ын зохио зохиод нэмэр алга та. За нэт энд 2 баатар дээр гарпиг хэрглэсэн болвол нэмэр байсан юм уу? Netkan дахиад унчглаа. За хоосон гарпиг хэрглэсэн боловч юу гэсэн унчгсан. За хоонос нь Skadind нэг Heron дээр Black Hole-ыг хэрглэж байгаа бол хүн замбраагүй тайм Cobalt-ын зүгээс болоод Netkan дээр buyback дуугарсан. Нэтикан байбек хийснээр өнөхөдөө алчглаа Баатар Айдрыг нь. Тэр өнөхөдөө 3 ман дээр фишүр хэрэглээд тойноос нэко ислам хэрэглэсэн бол Мартин энэ вэформ дээр урсаад ороод ирсэн. Эйж сунсан. Өндөг бол байхгүй байгаа хараахан. За энэ тэ Марлин гэвдэх юм бол Нэтикан болчихсон. Скевер дээр харагдаад байгаа бол Марл энэ ч унах юм бол Марл ямар нэг мана байхгүй, БКБ байхгүй, цайны сүүчгүй. Ингээд ерөнхийдөө болохоор унж байгаа юм байна Марлын үед. Monster Kill Streak-ийг Marlin дуугаргаад эхэллээ. За Hex-ийг ерөнхийдөө Marlin дөрөв унаа үзүүлээд цаг очихсан ордлог бүтлгүүлээ. Яй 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 хэцүү энэ Marlin-гийн дараагийн айтмын сонголт нь БКБ ахгүй тоглох баха. Линкэн юм болоо. Сатаник бол линкэнгээ тоглож бол морлинг дэрэх зүгээр харагдаад байна. За Нэтиканы үтх юм бол зөвхөн 15 минутаас хойш айтм нь өөрсөгдөг өгөж болоход бол буруудахгүй. Эко сайбер болон блинк тагэр хойноос нь мөн адил БКБ гэсэн сонголтуудыг оруулж ирсэн. Сая байн дэрэс бүр унчихаа юм байна. Die back. Яа яа яа. Тон хэцүү харагдаж байна да. За true гэд хүмүүст байгаа бол true бол юусоо биш шүү. Яг ингэ хажууд нэг болохоор мэдчихэнд. Ингээ нэг нэгээр өгөхөд бол тун хэцүү харагдаж байна. Төв бол биш. Опалцсан зүгээс. За, Нэтикан л харан чанчхуу та. Үзэгчт маань ч гэсэн хэлж явах шиг байна. Яй. Цөөн да тий. Энэ гейм юу та яах вэ хөтөлээ? Яаж үржилж болох вэ? Дээр клок төр бүр класод клокыг алччих. Манай блоныг алччихсан. Ой. Ингээд бага хожигч байгаа гэдэг харангуут би ингээд амар ингээд цаанаасаа бүр ингээд хэмшрээд байна. Бас давхар тэрэс чинь. На үзэгчч гэсэн ялгаагүй. За Cobalt дээр бит тавьсан юм байх л өөр юм шиг галзуурч байгаа хай. Ялангуяа бүр их мөнгөөр бит тавьчих бол зүг байдаг. Өөрөө бүр тэлтрээ дуустдаг. Энэ бол бит гэдэг юмтай орооцлоод үзэгчт маань хэрэггүй юм шиг байгаа юм да. Би ч гэсэн битэн дээр нилээд төгөргө алдсан. Тэгвэл кастаас ноочих өчтөр бас над тэр сөрөг коммент өрөөдсөн. Каста ноохгүй үзад хэсэн гэдэг. Тэгээ нууцгаар ингэж байгаа юм байна.
Мөн нэстэ тэгээд үгүйсэн. Тэгэхээр Chester дараад юм. Яа юм бол. За ерөнхийдөө болохоор хэцүү л тоглож юм да. Үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа дахин дахин хэлье. Орой минь бүгдэнд нас. Реактуудаа дараад өгөөрэй. Намайг дэмжмээр байвал миний баруун талд хасны дугаар бол байгаа. Бас дахиад нэмээд ерөнхийдөө хэлэхэд буруудахгүй хаа. 7 хоног болго манай пэйжийн зүгээс 500 сая төгрөгийн шагналын сантай үнэн тохион байгуулж байгаа. Та бүхэн манаас ихтэй оролцоорой. Нитикэнд Хорон тоосон дээр скеверт хийх гэсэн орлого бүтлгүүцсэн. Тэгээ Phoenix дээр хэдий ингэж оролдоод байгаа ч гэсэн. Хэрэггүй баха. Phoenix ч өөрө Icarus Dive гэсэн скилтэй шүү дээ. Хэдий скеверт үлдчихсэн ч гэсэн эхний скиллэр гараад явах боломжтой. Бүр боломжгүй гэж бодох юм бол Shiva Scar-та өгч байгаа дүндэг болно. Дээр. За смокийг тарсан. За ласодууд энчантерсыг бариад авсан бол хойно өндөг татарсан. За энчантерс энэ ч үхтгэлээ. За нэмээд энэ влон унах боломжтой. Хоёр саппорт нуу байхгүй болчих юм бол хүн хэцүүдэд ирнэ. Гэсэн хэдий ч арпи болон блэк хол болон шаманы могоноор байгаа. Эхний тоглолтын дээрэж гэсэн ингэж тоглосон. Хоёр дахь дээрэж гэсэн мөн ялгаагүй тоглолтыг үзүүлж байна. Хүн харамсалтай. За Batrider энд баригцсан бол Batrider энд үхэхгүй юм байна. Morphling уурсч орж ирсэнээр юм хэвчээ. Багийнхаа үнийг авартлаа. За Nitika хоорон тоосон дэр. За RP-г зангасан. За RP-г хэрэглэсэн. Morphling. За унч унааг унцсан байна. За Morphling Aegis байхгүй тарагд унчглаа. За хойно нэмээд. За Rory-г Enigma дээр хэрэглэсэн бол Enigma дээр Black Hole байсаар байгаа. За Enigma-г хэвд. За тэгвэл Black Hole-ыг хэрглэж чадлгүйгээр унж байгаа юм. BKB-г item одоохондоо байхгүй байна. Black Hole хийсэн үг нэ. Black Hole хийсэн. Тэгээд ганц хэр ондор хийгээд үсэ харагцсан. За өөрөхдөө comeback хийх гэсэн оролдог. Тэгээд Morphling болон Phoenix нугасан бол зөрүүлээ өөрөө энийг маа унж байгаа юм байна. Marvel-ийг гэх юм бол Position 1 дээр Enchantress тун тимд ажгүй сонголт. Юу нэл байх уу байсан. Гэтэ ерли гэмдэрэл байсан л гаа. Лейт гэмдэр бол балгарчсан энэ чандрас юм. BKB ч одоохондоо аваагүй байна. За нэтигийн үед. За 15 минутнаас хойш ерөнхийдөө айт мань ижлэх юм байна. За энэ тирс нь харагдчихна. Хоорон тоосч гэсэн алдаад скевердүүд өөрөө юу гаргачихлаа. За энэ чандрас юм пикний үед тайлбарлаж өгөө. Ягаад копалцсан энэ чандрас пик пикэлсэн бэ гэхлээр байна шүү дээ. За Beast Master гэдэг хэрэв айлын дарчсан байсан учраас дарчсан. Beast Master гэх юм бол Борыг нь уруулад Enchantress давуулаа нэ аваад тэгээ тоглоддог байгаа. Эсвэл чинь давуугаа авч тоглосон. Marvel үед. Тэг мэдээч Beast Master Clender нь 2-3 удаа бүр алчсан харагдчихсан гэсэн. Тэг Early Game гэдэг утгаараа тийм болоо та Late Game руу ордсон чинь Morphling-т тал нь хамгаалаад эхэллээ. Энчнээс яаж тэлэх хөвтэй хөө. Бас муухай юм даа. Би Cobalt-ыг хөвтэй дэмжиж байгаа шүү дээ. Ингээс тоглоод байгаа бас хэцүү харагдаж байна да. Одоо та нар энэчнээс яаж comeback хийх боломжтой гэж бодож байна? Тэгээ миний зүгээс хэм бол Nitikan BKP гээд дуусгаад тэгээд өнөөс нь Marvel BKP гээд дуусгаад тэгээд нэг гоё Black Hole RP төр хэрэглэж болох уг нь боломжтой л харагдаж байна. Яг гоо ингэж байцлуудаа олдог тоо. За Marvel-ийг үтгэх юм бол Ranged Hero гэдэг утгаараа жоохон холоос нүд нь гэж үтээд API болон Black Hole-ны гадна жоохон зүгээр хийч болов. Нүдтэй байх хэрэгтэй ажгүй. За BKB-г дараад нүдтэй байх хэрэгтэй. За Thunder-ийн зүгээс яаж comeback хийж болохоор байна? Надад нэг хэлэт зөвлөлт бас үзэгч дундаас сайн тоглодог юм байгаа л хэлгүүд. Харин Янган Клоктик гэсэн үг гэх юм бол бас хүчтэй баг тийм ээ.
Рошонч байгаа мэдээллийг бол Rocket Flare-ний ачаар мэдэж авсан. Копалс зүгээс. Ой, BKB болон Arpinor одоо ч гэсэн уншицсан хэвээр байна. Сайн дүүнтэй яг ингээд Рошон ээж сахасны өмнө Морлинг дээр нэг гоё Black Hole юм уу Арпи ороод ирээд тэгэхэд Морлингийг attribute чивтэй Chilliter үүнд толгочихсан багт наалчихвал гоё юм болоо та. Энд Skadi унж байгаа юм байна мэд тэр Black Hole хийж чадсангүй унжглаа. BKB гэсэн сонголтыг хийсэн байна. Good point. Морлинг high ground өгсөн ээжтэй таргат. Attribute чивтэй юу вэ? Ингээд толгоцсон ирнэ ингээд HP нь 2600 байгаад энэ Satanic kick авчихсан байна. Attribute чивтэй ингээд тулгаад 2800 юм. 2200 HP-тэй бол хэцүү дээ. Honest message Phoenix-ээр хийл орч ирнэ. Аасэр нь хийлддэг, бас damage өгчүүлдэг skill. Тэгвэл энэ чинь Morling ер нь бол ингээд табаг авчглаа шүү дээ. Табагийн аймаг Morling авчглаа. За Morling attribute chief-т strength руу тулгсан. За энэ чинь баг өгшгүй мөнгө Morling болох юм шүү дээ. Satanic болон Skadi дээр нэмээд strength chief-т тулгч байгаа бол баг 5000 HP-тэй болно гэж хэлэх тул буруудахгүй. За хойно RP-г хэрэгсэн юм байна. Batrider дээр Batrider энэ BKB-г дараад гараад явах гэсэн орлого хийсэн боловч нэтикан. Skewered ч ихлэ ууранда. Дүүсний хачир юм хэрэгтэй. Батруудрыг унгааж гаргаж байна. За өөр хүнийг зөөв нь уул мориг зөөв нь гэхчээр Метикан маань хэтэрхий их ууртай тоглолт байсан. За Морлингийн дараагийн айтны сонголт нь Swift Blink. За Морилын хитэмиг харъя. Тан бас хэлээрэ зөөв юм бид. Би нэг Батрыгийн айтэм дэр ингээд удаан байлгаад байна шүү. Энэ бол миний алдаа төгтөл болохоор. Тим Батрын айтмиг хараа, ийм баатрын айтмиг хараа. Тэрийг ингигээд бас зөвлөрөө. За табаг айтм гэх юм бол дагэрг авсан бол дараагийн айтмын сонголт нь BKB юм байна. За энчентрэсийн үүд гэх юм бол томруусан Witchblade. За эрт чекер гэх юм бол Aether Lens авчихсан байна. Копалц Кэрэгөө болчоод 1-2-2 яваад байсан. Fortune Sevil гарцсан мөгний. Fortune Sevil маань гацчихсан шүү дээ. Залуусан. Fortune Sevil гараад Young гэдэг багт хүчин зүрх зүтгэхээр алсыг зорьсон. C болон Fortune Sevil нар маань ерөөхдөө явсан. Caster хаан царай гараа гэсэн байна. За одоогийн байдлаар ерөөхдөө боломжгүй байна. Камер бол байхгүй. Тэгээд дээр л энэ дэр Морлинг эйжстэй таарахдаг утгаараа ерөнхийдөө аграунд руу өгсөд эстлийг авах бах. За нитикан болж байгаад өөрөө нитиканыг скеверсэн бол нитикан БКБ-гээ дараад өөрөө скевертэд гараа явуучлаа юу болох нь энэ вэ? Хөвгөлтэй юм болж энэ. За Морлинг нитикан болчихсон ингээд түрээ яваад байгаа шүү дээ копалц хүмүүс юм. Хойноос нь хөөх шат ороод ирсэн. Тэнчэс влон он болон Marvel нэр ам нуунж байгаа юм байна. Хапа доор унжглаа. За нитикан дарпи байхгүй юу ч хүү цайны сүүч хүү пик скилч хүү дарах бэк бич хүү. Байл мөнгч хүү. Хөөнтэн лгүй орчглоо. За одоогийн байдлаар жижиг бас зарлаагүй байна. Нитикан скилээс орлого за энэ ч баг юу л болоод энэ да. Янгон Галактикаас наадж байгаа гэж хэлэхэд буруу таргаар орчихсон. Нитикан ингээ унцглаа. Дижиг одоо зарлахгүй гэдээ яах втэ зарлах бах. Эсвэл бол гүрээгээд фонтэн дуусгуулна. Хоёр сонголт байгаа. Бүгдээрээ байг үгчсэн юм чи одоо яах втэ тийм биз дээ. Үгнийг л хэллээ шүү дээ. Хитүү байна хитүү байна. За Нитикан Дижигээ зарсанаар ингээ Янгон Галактикус гэдэг баг маань хоёр тгийн харьцаатайгаар Тополцыг буулгаад авчглаа. Хицүү байна ингэж тоглоод байвал манай Копалц маань үнэхээр хицүү тоглоод байна. Үдчих чаа үдсэн бүх хүмүүстээ баярлаа. 7 хоног болгон цогцоо лигтээ бас итгэвтэй олцороо та бүхэн минь.
Үнгүй шүү. Тэр үгээр давталтай. 500 сая төгрөний шагналын сантай. За тэгээ намайг дэмжмээр байвал миний насны дугаар баруун талд байгаа. За ранкуд нь хамт таарцгаая. Нэтиг ранк 302 юм байна. Immortal. За нам манай табагийн ранк маань 423. За скатиг 118 болвол энчантерс буюу манай блоны хөвдөх юм бол бишээ эн чин блоны хөвдөх юм бол 2469 байна. За энчантерс буюу марвлын хөвд 229 гэсэн. Ранк өдр тус тоглож байгаа бол зөрүүлэт айлын ранкыг хамт та санарах бай. За айлын хөвдөх юм бол Mortal-ийн хөвд 103 юм байна. За Beastmaster-ийн хөвд 239. За Exchequer-ийн хөвд 300 бол За Phoenix-ийн хөвд бол 210 юм байна. За Batrider-ийн хөвд одоохондоо тоог юм байна. Ингээд каст хийгээд байвал намайг баян үзэх үзмээр байна хүмүүст нь. Бас надад хэлээрэй. За баянгийн үзэгчд бол надад бас гоё байна. Нэг найз андуучих тийм ээ. За юу байна муу байна гэл ингээд би бас юу байна гэл. За гоё л үзэл та хэдүүлээ тийм биз дээ. Бас гоё л тоглоом юм чи. Тэгэхээр нөгөө нь бол сайн тийм тийм сайн сайн. Тэгэхээр тэлт авчгараа жоох муу хат тоглоо. За телеканы тоглолтыг та нар тайлбарлуулмаар байна уу? Яамаар байна бас? Нэг үзэгч тайлбарлаад өгвөл сайн л юм гэсэн мэн. Ерөнхийдөө нэг тийм л байна. Телеканыг одоо яг 5 үзэгч тайлбарлуулъя гэж бичих юм бол би телеканы тоглолтыг тайлбарлая. Телеканыг оо. За манай телеканыг би тайлбарламаар байсан ч гэсэн Oxy гэд манай нөгөө кастер тайлбарлая гэд саналаа өглөө. За за та нар тэгвэл Oxy-ийн тайлбарлыг үздээ. Би дараагийн тэгвэл телеканы тоглолтыг тайлбарлахаар боллоо. За тэгээд бүгдэнд нь амжилт залуусаа. Ажилт нь амжилт. Амьдралт нь амжилт. За баяртай. Дараа дэх уулзъя. Үзсэнд баярлаа. Баяртай шүү бүгдэнд нь.